Genau. Судгаамоно. Хүн бэ? За амбаагаан би их тааруу бай. Ха? Чи нэг их уулцсан дээр баха. Цаас би нэг жоох ажил ихтэй байгаа да. Чахан байжгаад эргээ залах уу? Юу гэдэг юм чи? Ани хурдан гарах. Танаас ир чи хэнийг хөөгд нь аа? Яс олох хөөгдөв гэж чи. Хурдан хань гарах та. Оо. Чаа. Түнтүдэ. Тука! Хатлан га яах юм бэ? Хатлан яах вэ? Ямар тухчих баш. Бич хатлаа хатгах гэж ирсэн биш. Танай хоол цайнд тасч үзэж байгаа шиг. Хоол нь тасчих яах вэ? Одоод нийл ажил. Хүн хүндээ тасхал зүйд юм даа хүн. Ба. Чихнэрт юу? Ахгүй. Тан тайд хүн байгаа юу? Ахаа. Чи тэндээгээ суух уу? Намаг хүүхдтэй гэдгээ хэлээгүй өгмөн уучлаарай.